За оны их мөөс 2 хуваар. За өнгөрсөн оны мөн итаар суулгах юм бол 6.9 хуваар нууц үзүүлж байна. Ерөнхийдөө үнийн индекс өнгөрсөн сард нэг төр саарсныг 9% өсвөлийн одоо нэг сард нэг бодолтой явж байна. Жишээ нь өнгөрсөн онд Улаанбаатар хотод ашиглалтанд орсон яг улсын комис хүлээж авсан орон сууцны тоо бол 20,800 орчим байдаг лүү дээ. Тиймэрхүү байна. Яг үлүүлэхин гэрчлэгээ авсан орон сууцны тоо бол 22,770 байгаа. Тэгэхээр 35 гэдэг тоо байхгүй. Ер нь зөвхөн яг одоогийн байдлаар захиалга авж байгаа орон сууцны тоо бол 47 орчим мянга байна. Гэхдээ энэ орон сууцны бүгд энэ тухайн жилдээ энэ жилд ашиглалтанд орох биш тийм ээ. 14, 15, 16, 17 нийт одоогийн тоо. А зөвхөн энэ яг амсан хугацаанд ашиглалтанд орох хэсэг нь одоо орол тодорхойгүй шүү дээ. За зах зээл дээр борлогдоогүй орон сууцны тоо ч гэсэн манай дээр бол арай жоохон илүү одоо 9,000 орчим гэсэн тоо байна.